Хүний зүрх бол бидний бүтээгч төв учир зүрхэн дээрээ төвлөрж тайвширч эхлэхэд хүний энерги зүрхэн дээр хуримтлагдаад хангалттай их энергитэй болоод ирэхээр зүрхнээс асар эмх цэгцтэй долгион давтамж буюу мэдээлэл хүний тархи руу илгээгдэж одоо энэ үед тархиндаа нөлөөлж тархиа өөрчилж эхэлдэг гэсэн үг. Мөн зүрх нь хүний суур тогтмол мэдрэмжийг хадгалж идэг учраас хүн ингэж өөрчлөгдөж эхлэхэд бидний зүрхэн дээр хадгалагдсан траума, сөрөг мэдрэмжүүд дууссан гэж зүрх нь мөн эдгэрч эхэлдэг. Энэ үед яах юм гэхлээр бид гинт өнгөрсний траумт үйл явдлаас энергийн түвшинд, ухамсарын түвшинд, мэдрэмжийн түвшинд чөлөөлөгддөг. Зүрхнээс энерги тархи руу урссаар хүн зүрхээ мэдэрч тайвширсаар давтамж долгион тета дээр барьсаар байхад бидний тархины автомат удирдлагын төв гинэт энергиэр халж энергиэр дүүрч эхэлдэг гэсэн үг. Бидний гурван хэмжээст ертөнцтэй холбож байдаг неокортекс тархи аян цахилгаан шиг гэрэлтэж эхэлдэг. Энэ бол бид юу ч идэж уугаагүй, хөдөлгөөнгүй, ховстуулж идэв мэдээлэл давтаагүй, зөвхөн хөгжим сонсоод бясалгаад өөр дотроо байж байгаа үе буюу бид нар шинэ мэдээлэл хүлээж авахд бэлэн үе юм. Тэгэхээр бид маш олон дахин судалгаагаараа харсанчлан энэ үед хүний тархи маш эмх цэгцтэй уялдаатай, давтамж долгион ийм таатай байгаад ахаар бид нэр квант талбар буюу мэдээллийн талбараас гинт мэдээллийг их хэмжээгээр буулгаж авч эхэлдэг.